За, намайг одоо Бүрдэлхний Басангийн санхүү гэдэг. За, энэ Тариалан сумын төвхт зуун жилийн Хоцон сум байгуулагдсан 270 жилийн ойг тохиолдуулан энэ жилийн ийм сайхан төвхт ой болж байгаа явдалд нутгийн зон гол нь хүмүүстэн эрүүлийн аз жаргалыг хүсье. Өнөөдөр бол манай суманд их алдартай ноёны бөх байсан. Одоо тэмээ үүрдэг, морион одоо ингэж бас үүрээд явцдаг. Тэр их тариаланч алдартай Унтагтайн Цэрэн гэдэг бөхийн энэ одоо ийм сайхан көшөөг энэ Ухтар элхнийх нь ингэж босгож байгаад би их баяртай байна. Тэгээд энэ бөхийг энэ бөхийн одоо сүнс бухимдалтай байсныг бидэнд тайлж цаашдаа удамтай сайхан бөх одоо улсын одоо цолтой бөхчүүд төрхийн уриалыг дэвшилж ийм сайхан бөхийн хөшөө нээж байгаад би их баяртай байна. Бөхийн хийморь, цагаан хийморь бадран мандах болтугай, сайн бөх төрөх болтугай, танд баярлалаа. Манай телевизийн хамт олонд сайн сайхныг хүсье, ажлын амжилт хүсье. За, баярлалаа.